эрчим хүчний асуудлыг бүхэлд нь шийдвэрлэж, бүхий л өрийг дарж чадсан байна. Тэр бүхэл 1.8 амрикт долларын санхүүгийн илүүдэл хөрөнгөтэй болж чаджээ. Ингэснээр сургуулийн нийт багш нарын цалин 30% нэмэгдүүлж, багш нэг тус бүрийн цалин 15,000 амрикт доллараар нэмэгдсэн байна. Энэ бол хэмнэлт мөн шийдэл буюу гарц юм а. Технологийн ертөнцөөр нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн дугаараар шинэ мэдээллүүдтэйгээр иргэн уулзъя. Баярлалаа үзэгчдээ. Баярлалаа. Инновац цахим бодлогын банкны хөрөө үзүүлж байна. Соёл иргэн шилд хүндрэлтний түүх гэдэг аж үйлдвэрийн хөгжилтэй салшгүй холбоотой. Анх 1784 оноос уур, ус болон механик хөдөлгүүрт үйлдвэрлэлийн технологи бий болсон нь аж үйлдвэрийн анхны хамгийн том нээлт болж байлаа. Түүний дараа масс үйлдвэрлэлийг бий болгохын тулд ажиллах хүчний хуваарлалт хийж эрчим хүч ашиглан бүтээмжийг үлэмж хэмжээгээр нэмэгдүүлсэн цаг үеийг бид 1870-аад оноос эхэлтэй гэж үзэн аж үйлдвэрийн 2-р хувьсгал хэмээн нэрийдсэн. Харин өдгөөгөөс эртөө 50 орчим жилийн өмнө электронник сууртай мэдээллийн технологиор тулгуурласан автоматжуулсан системүүд үйлдвэрлэлд нэвтрсэнийг бид аж үйлдвэрийн хамгийн том ахиц дэвшил хэмээн бодож байлаа. Гэвч энэ бүхний дараагийн шат аль хэдийнэ бидний амьдралд гүн гүнзгий ороод ирлээ. Энэ бол аж үйлдвэрийн 4-р хувьсгал буюу хиймэл оюун ухаан, бүрэн автоматжуулсан цоол шинэ техник технологи юм. Альва юмс цаг хугацаа орон зай гэсэн хоёрхан хэмжээсийн дунд оршин байдаг. Ямар шинжилгээ ухааны нээлт, ямар ч уран зөвлөл энэхүү хоёр хэмжээсийг өөрчилж чадахгүй гэсэн үзэл саяхны хүртэл бидний дунд байсаар ирсэн билээ. 1985 онд үзэгчдэд хүрч байсан нэрд найруулагч Стивен Спилбергийн Ирээдүрөө буцсан химээх уран зөвлөлт кинонд ирээс бид орон зайг цаг хугацааг алгасаж болох уу гэсэн бүрхэг нэг асуултыг бид бүхэнд үлдээсэн. Өнөөдөр бид Монголд байгаа хэрнээ Америкт байгаа аав ээж, ах дүү, найз нөхдтэйгөө дэрэгдэн байгаа мэт уулзаж болж байна. Энэ бол аж үйлдвэрийн 4-р хувьсгалын бидэнд олгож байгаа хамгийн том давуу тал юм. Тэгвэл үүнийг төр хэрхэн ашиглах ёстой вэ? Саяхныг бол хүн суртал, чирэгдэл, олон шат дараалал бүхий дааж давшгүй олон зүйлийг эргэдээс шаардаж байсан гэдэгтээ бүгд санал нийлэх байна. Энэ болгоныг шийдвэрлэх цорын ганц арга зам бол захим шилжилт. Танаас асуух ганцхан асуулт байна. Захим шилжилтийг та юу гэж ойлгодог вэ? Захим шилжилт гэдэг нь хувьсан өөрчлөгдөж буй бизнес зах зээлийн хэрэгцээ шаардлагуудад нийцүүлэхийн тулд захим технологиудыг ашиглан шинэ бизнес процесс, соёл, үйлчлүүлэгчийн сэтгэгдлүүдийг бүтээх эсвэл өөрчлөх үйл явц хэлнэ. Захим шилжилт нь бизнес хийдэг арга замыг өөрчлөх, зарим тохиолдолд бүр цоо шин төрлийн бизнесийг бий болгох явдал юм. Захим шилжилтийн улмаас компаниуд нэг алхам ухарч дотоод системээсээ авахуулаад хэрэглэгчдтэй цахимаар болон нүүр тулан харилцаж буй үйлчлэгээ зэрэг өөрсдийн хийдэг бүх зүйлийг эргэн харж байна. Тэд шийдвэр гаргалт, тоглоомын дүрмийг өөрчлөх үр ашигтай байдал эсвэл хэрэглэгчдтэй хүрсэн илүү дээр үйлчлэгийг үзүүлэхийн тулд бид бизнес процессыг хэрхэн өөрчилж болох вэ гэдэг том асуултуудыг өөрсдөөсөө асууж байна. Төрч мөн ялгаагүй. Өмнө дурдсанчлан иргэддээ үзүүлж буй төрийн үйлчлэгийг хэрхэн цахим шилжилтийн тусламжтайгаар хэлбэршүүлэх вэ гэдэг хамгийн том асуултыг одоогоос 3 жилийн өмнө анхлан асууж байлаа. Улсын их хурлын эрхэм гишүүдээ цахим бодлогын төр хороо байгуулах тухай Улсын их хурлын тогтоолын төсвийн эцсийн хувилбарын төсөл эцсийн хилцүүлэг бэлтгэсэн тухай танилцуулга болон зарчмын зөрүүтэй саналд хилцэн шийдвэрлэх тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсан баярлалаа. Захин бодлогын хорооны асуудал бол Монгол улсыг аж үйлдвэрийн 4-р хувьсгалд шилжих стратеги түүнийг тойрч хийгдэх ажлуудын талаар л яригдана гэсэн үг. Үнэхээр энэ аж үйлдвэрийн 4-р хувьсгал хийхэд Монгол улс ялангуяа бид эхлүүлэхэд олон талын хамтын ажиллагаа, хүчин чармаалт, бүтэц зохион байгуулалт, манлайлал ялангуяа улс төрийн манлайлал
эдийн засгийн шин одоо хөгжлийн модель завгүй босруулах гэдэг олон шаардлагууд гарч ирнэ. Одоо одоо хуйлууд орж ирж байгаа. Хуйлан дээр айх ичихгүйгээр ямар технологиор тус хуйлыг хэрэгжүүлэх вэ? Энэ хуйлын хэрэгжилтийг хангах вэ? Төрийн үйл ажиллагаа ил тод нээлттэй болох вэ гэдэг дээр дүгнэлтэд гаргаж шийднэ. Өнгөрсөн хугацаанд бол манай улс хууль тогтоомж технологийн нэрийг суулгаж өгөхгүй айж идсээр байгаад өнөөдрийг хүрсэн. Бүртгэлийн багц хуулийн дээр Монгол улс иргэний бүртгэл, эд хөрөнгийн эрхийн бүртгэлийг блокчейн дээр суурилж хийнэ гэдэг үгийг айхгүйгээр бичих ёстой гэж одоо ихний хамгийн том ажил гэж энийг бол харж байгаа. Захин бодлогын төрөөрө байгуулах тухай улсын хурлын дотоодын төслийг бүхэлд нь батлах гэсэн сандлын том ёдлоор сандралт явуулъя. Сандралт. Жаран гишүүн оролцоод 76.7% саналаар санал дэмжигдлээ. За улсын хурлын дотоодын төсөл одоо үгээр батлагдж байна. 2018 оны 5 дугаар сарын 24 өдөр улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар улсын хурлын дэргэд захин бодлогын төр хороо байгуулах тухай тогтоолын төслийг эцэслэн баталлаа. Энэ бол парламентын засаглалтай манай орны хувьд хууль тогтоох дээд байгууллагынхаа дэргэд захин бодлогын асуудал хариуцсан нэгжийг анхлан байгуулсан түүхэн үйл явдал юм. Захин бодлогын төр хороо байгуулагдсанаас хойш жил гаруй хугацаанд мэдээллийн аюулгүй байдал, түүнд дүн шинжилгээ хийх, цаашид хэрэгжүүлэх арга хэмжээний тухай боловсруулах үүрэг бүхий ажил дүрийн 4-р хувьсгалд бэлтгэх төрийн нэгдсэн бодлогыг боловсруулах үүрэг бүхий болон хууль эрхцэн орчныг боловсронгуй болгох төрийн захим шилжилтийг хийж хэрэгжүүлэх зэрэг асуудлаар ажлын хэсэг байгуулан Монгол Улсын засгийн газарт хэд хэдэн чиглэл хөргүүлж ажиллалаа. Түүнчлэн тухайн үеийн засгийн газар Улсын хурлын гишүүдийн хамтаар захим бодлогын төр хорооны дараа Улсын хурлын гишүүн учрал төрийн захим шилжилт мэдээллийн аюулгүй байдлаараа дэлхийд тэргүүлэгч Эстон улсад айлчилж тэдний туршлагаас судлан захин засаглалыг хөгжүүлэх стратегийн хамтын ажиллагааг эхлүүллээ. За энэ захин засаглал хөгжөөд ирэхэд бол авилгал хийгдэх нөхцөл байдал буюу авилгалыг одоо бүрдүүлэх төр хүн цортол өөрөө байхгүй болчихсон. Нэг өөрөөр хүнтэй харьцахгүй болчихсон. Компани байгуулсан ч тэр одоо хүүхдийн төрсний гэрчлэгээ авсан ч тэр тиймээ зөвөр утсандаа би компани байгуулмаар байна гэж хэлээд 30 секундын дараа компани одоо гэрчлэгээ ирэх үед хин нэгэн төрийн албан тушаалтанд талцсах шаардлага байхгүй. А хин нэгэн төрийн албан тушаалтан өөрийнхөө давуу байдлыг өмлөх шаардлага байхгүй. Тэгэхээр төрийн цахим шилжилттэй холбоотойгоор өнгөрсөн хугацаанд бид одоо 800 гаруй төрийн төвөргийн төсөл хөтөлбөрийг олон улсын байгууллага болон улс нийслэлийн төсвөөр хэрэгжүүлсэн байна. Гэтэл 800 төрийн гаруй төвөрийг зарчаад яаж төрийн хүнд суртал бууруулсан юм бэ? Төрийн цахим шилжилт хэрхэн явагдаад байгаа юм бэ? 160 төрийн үйлчилгээний чинь яг 97 үйлчилгээ иргэн тим хурдан шуурга өрдөг болцсон юм уу гэдэг ингээ харахаар дата өгөгдлүүдийн хэрхэн хооронд солилцох уу гэдэг ойлгомжгүй учраас нөгөө програм хангамж нэвтрүүлээд байдаг тэгээ яг нэг системд оруулах гэхээр датануудын хооронд өгөгдлөө солилцож чадахгүй. Тэгэхээр ерөөсөн манай улсад өгөгдөл хамгаалал энэ өгөгдлийн солилцооны асуудал бол бүр орхигдсон байжээ. Захин бодлогын төр хороо бол чиг үүргийнхаа хүрээнд тодорхой нэг асуудлыг шийдвэрлэж дуусаад татан буугддаг хуультай. Өнгөрсөн парламентын үеийн төрийн захим шилжилтийн олон суур асуудлууд ялангуяа харилцаа холбоо, шуудан харилцаа, мэдээллийн технологийн суур дэд бүтцийг сайжруулан хөгжүүлэх эргэцүүлэн үндсийг тодорхойлж захим шилжилтийн анхны шанг татсан нь захин бодлогын төр хорооны ажлыг хангалттай дүгнэж болох үзүүлэлт юм. 2020 он Монгол Улсын хурлын 8-р удаагийн сонгуулиар байгуулагдсан цоо шин парламент өмнөх хугацаанд ажилласан захин бодлогын төр хорооны үйл хэргийг өргөжүүлэн үргэлжлүүлэх зорилгоор улсын хурлын түүхэнд анх удаа инновац цахим бодлогын байнгын хорог байгуулсан түүхэнд тэмдэглэгдэн үлдвэц үйл явдал хийлээ. Монгол улс бол энэ инновац цахим бодлого дижитал шилжилтийн асуудлыг бодлогын хүрээнд авахын зүйтэй гэж үзэж байгаа. Энэ чиглэлээр улсын хурлын гишүүн учрлын зүгээс санаачлаг гаргаж цахим бодлогын төр хорог бас өнгөрсөн парламентын хугацаанд байгуулж ингэж ажилласан байгаа. За энэ одоо дэд хороо болол өтгтэй үйл ажиллагаа явуулсан, санаачлагтай ажилласан. Тийм учраас энийг бол бодлогын хүрээнд бас байнгын хорооны одоо хүрээнд авч үзэж цахим засаглал, шин технологи, инновацийн үйлдвэрлэлд нэвтрүүлэх, олон улсад гарцыг гаргах дижитал шилжилт энэ одоо нийт хүрээний асуудлуудыг одоо бид бодлогын төвшөнд хэрэгжүүлэх шаардлагатай. Иймд улсын хурлд хөөс ёс зүй, сахилгын хариуцлагын, инновацийн бодлогын
үйлдвэржилтийн бодлогын гэсэн гурван байнгын арга шинээр байгуулахар хуулийн төсөж нэм тусгасан болно. Улсын их хурлын гишүүн учирлыг инновац цахим бодлогын байнгын хорооны дарагт нэр дэвшүүлэх нь зүйтэй гэсэн томьёолоор одоо саналаа хураацгаая. За 10 гишүүнээс 9 зөвшөөрсөн байна. Тэгтээ нэг санал нь мөнгөцөг гишүүн Конопн ажиллаагүй байгаа учраас протоколд оруулаад 10 гишүүнээс 10 гишүүн санал өгч 100% саналаар учрал гишүүн инновац цахим бодлогын байнгын хорооны дарагаар сонгогдлоо. Танд баяр хүргэж амжилт хүсье. Өмнөх парламентын үед захин бодлогын төр хорог өдөрдөн ажилласан улсын хурлын гишүүн учрал шинээр байгуулагдсан инновац захин бодлогын байнгын хорооны дарагаар сонгогдсон ажиллаж байна. Төр хорооноос байнгын хороо болж үйл ажиллагаа өргөцснөөс гадна өмнө нь эхлүүлсэн төрийн захим шилжилтийн ажил бодит биелэл олж 2020 оны 10 дугаар сарын 1-ний өдөр E-Mongolia төрийн захим үйлчилгээний нэгдсэн порталыг албан ёсоор нээж иргэдтэй танилцууллаа. Захим шилжилтийг бүрэн дүүрэн хийхтэй холбоотой мэдээллийн аюулгүй байдлыг хангах тогтолцоог бий болгох, хувь хүний мэдээллийг хамгаалах, хадгалах, төрийн байгууллага хоорондоо болон иргэн хуулийн этгээдтэй цахим хэлбэрээр харилцах, үйлчилгээ үзүүлэхтэй холбоотой шинэлэг зохицуулалтыг тусгасан багц хуулийн төслийг нэг яралтай батлах зүй ёсны шаардлага парламентын өмнө тулгарад байна. Тулгамдж байгаа асуудлуудыг шийдвэрлэж, Монгол улсын хөгжлийг шин түвшинд гаргахад улсын хурл, улсын хурлын инновац цахим бодлогын байнгын хороо та бүхэнтэй хамтран ажиллахдаа нээлттэй байна. Одоогоос хэдэн жилийн өмнө төрийн үйлчилгээний захим машин буюу бидний нэрлэж заньснаар түүцэн машины үйлчилгээ иргэдэд анхлан хүрч төрийн 14 төрлийн үйлчилгээг шууд авах боломжийг бүрдүүлсэн нь тухайн үедээ олонч хүний магтаан сайшаалыг хүртэн иргэдийн цагийг хэмнэж төрийн үйлчилгээг иргэдтэй ойртуулсан чухал үйл явдал байсан. Харин одоо E-Mongolia захим портал нь төрөөс иргэн аж ахуй нэгжид үзүүлдэг 464 төрлийн үйлчилгээг өөр дөрөөр нэгтгэн иргэдэд дурын газраасаа өөрийн гар утас суурин төхөөрөмжнөөс хандан төрийн үйлчилгээг боломжийг хангаад байна. Улсын хурлын 2020 оны 5 дугаар сарын 13-ний өдрийн 52 дугаар тогтоолоор Азийн хараа 2050 Монгол улсыг хөгжүүлэх урт хугацааны бодлогыг баталсан бөгөөд тус хөтөлбөрт сайн засаглалыг бий болгох зорилгын хүрээнд ухаалаг засаглал, ухаалаг бүтц, цахим Монгол, иргэн, төрийн хувийн хөвшлийн нэгдсэн систем гэсэн сэдвийн дор тодорхой бодлогуудыг нэг бүрчлэн тодорхойлж батлаад байна. Энэ бол Монгол улс цааш тийм цоо шин 30 жилд цахим засаглал буюу ухаалаг төрийн тогтолцоог бий болгож, иргэндээ дарамт учруулдаг биш, иргэддээ үйлчлэх үндсэн чигүүргээ боддоор хэрэгжүүлэх боломжийг бүрдүүлэхийн төлөө зорин ажиллаж байна. E-Mongolia гэсэн аппликейшны хүрээнд бол төрийн цахим харилцааны хуулийг батлан гарах шаардлага зүй ёсоор бас тавигдж байгаа. Тэгэхээр төрийн цахим харилцааны хууль бол төрийн байгууллагууд хоорондоо мэдээлэл хэрхэн солилцох вэ? А мөн дээрээс салбар болгонд ямар мэдээлэл нээлттэй байх вэ? Ямар мэдээлэл хаалттай байх вэ гэдэг одоо асуудлуудыг энэхүү одоо төрийн цахим харилцааныхаа хуулиар бол бид нэр одоо зохицуулах шаардлага үүсэж байгаа. Мөн төрийн цахим харилцаанд дундаа ашиглах суурь систем, үйлчлэгээний цахим хэлбэрийг хүлээн зөвшөөрөх, цаасан болон цахим баримт нь эргэцүү хувьд ижил тэнцүү байх. Энэ одоо эргэцүү орчлыг төрийн цахим харилцааны хуулинд хийж өгч байна. 21-р зуун бол хурдны зуун. Хурдыг бүтэмж дагдаг. Тэмээс бид бүтэмж өндөртэй байя гэвэл хурдыг эрхэмлэх шаардлагатай юм. Хурдыг бид гагцхүү захим дээр суурилсан ухаалаг, баталгаатай, зөв, цогт шийдэлтэй орчин үеийн технологийн ачаар бий болгож чадна. Дэлхийн нийтийн нөмрөд буй аюулт цар тахал дан ганц монголчууд бидэнд бус дэлхийн бүхий л улс орны өмнө шин сорилт, шин шалгуурыг бий болголоо. Уг цар тахлын улмаас дэлхийн 165 улсад бүх шатны сургалтын байгууллагын үйл ажиллагааг зогсоож 1.5 тэрбум суралцагчид танхимаар суралцах боломжгүй болсон тухай ЮНЕСКОгийн мэдээлэлд дурджээ. Нэгдсэн үндэсний байгууллагын боловсрол шинжилх ухааны соёлын байгууллага буюу ЮНЕСКОгоос Learning Never Stop буюу суралцхаа хизээч бүү зогсоо урайлгыг гаргаж сургалтын үйл ажиллагаанд оголдоод байгаа тэдгээр 165 оронд зайны сургалт явуулах арга зүй чиглэлээр төрөл бүрийн зөвлөмж,
заа урчлагыг боловсруулан хүргэсэн байна. Үүнийг бид боловсруулалтын салбар дахь захим шилжилт хэмээх ерөнхий нэршилдээр ойлгон хийж хэрэгжүүлэх ажлууд цаашид анхаарах асуудлуудаа нэгтгэн дүгнэхээр инновац захим бодлогын байнгын хороноос боловсруулалтын салбар дахь захим шилжилт хэлэлцүүлгийг зохион байгууллаа. Сүүлийн жилүүдэд эрчимтэй яригдах болсон зайнаас суралцж, зайнаас цол зэрэг хамгаалах боломжийг бодитоор бий болголоо. Дэлхийн нийтэд яаршин хэрээр орон зайнаас шалтгаалсан альва хүндрэл бэрхшээлүүд бидний амьдралд нөлөөлөх нөлөөллүүд багасж байна. Дэлхийн дахинд бол өнөөдөр сая COVID-19 цар тахал тархсантай холбогдуулаад дэлхийн бүх улс оронд одоо маш их тийм шин тутам зүйл рүү хүссэн ч эсвэл ч орох юм шаардлага үүссэн. Энэ бол одоо энэ цахим шилжилт юм л да. Зайнаас асуудлыг шийдэж одоо зардал, цаг хугацаа, орон зай, олон зүйлийг хэмнэх энэ зүйл рүү мэдээж хэрэг их сургуулиуд бас тодорхой хэмжээнд ихтэй байсан. Ирэх сөрөг хоёр талаар зэрэгдэж. Ирэх тал нь телевизээр чадвар сайтай багшаар яг гол мэдээллүүдийг аваад тэгээ өөрөө тэр хүүхд бие даан суралцах чадвар сууц хүүхд бол сайжирч. За 800 авах хөстө яшис 400 аваад тэрнээс доош авах хүүхдүүдийн тоо бас нэмэгдсэн. Яг нөө танхимын сургалтанд багшаар эсвэл хин нэгээр заавал ингэж шахуул сурт хүүхдүүд үндсэндээ бол бие дааж нөлөөлж үзэж чадаагүй гэдэг ийм хоцрогдол бий болж байна гэсэн ийм дүгэлт бол хийж байгаа. Сөрөг талыг яаж багасгах вэ гэдэг асуудал. Тэгэхээр сөрөг талын 100% цахим гэдэг бол нэг асуудал. Сүүлийн үед хэрэгжиж байгаа нэг хэлбэр нь бол холимог хэлбэрүүд. Холимог флип буюу томруу гэсэн хэлбэр. Тэр томруу гэсэн хэлбэр нь ямар учиртай гэхээр танхимд бие багшаар хичээл заалгаад гэртээ очиод нөгөө батчууж давтах гэдэг шүү дээ. Тэгтүү байсан бол одоо би гэртээ цахимаар хичээлээ үзчихээд танхимд багштайгаа хамт тавчих. Бүр их боломж шүү дээ. Ер нь бол цахимаар заана гэдэг. Тэр зөвхөн самбарын урд гараад самбар дээр бичээд байгаа цахим биш байхгүй. Тэр чинь видео үзүүлж болж юм. Слайдуудаа үзүүлж болж юм те. Ямар ч технологи ашиглаж болж байна. Технологийн дэвшил гарцаагүй орж ирж байгаа энэ цаг үед бол бид энэ сургалтын орчин нөхцөл ялангуяа дунд сургуульд бол одоо энэ зайлшгүй энэ зайны сургалтыг оруулж ирэх нь бол гарцаагүй болсныг бол нотолж чадж байна. За үндсэндээ бол танхимын сургалтаар нэг 20-30% хүүхдэд мэдлэг болж үлддэг бол одоо 40-50% зайны сургалт нь бол одоо мэдлэг болж үлдэж байна гэдэг одоо юм судалгаа байдаг юм билээ. Энэхүү хилцүүлгээс гарсан санал дүгнэлтүүд дээр үндэслэн инновац захин бодлогын байнгын хороо Монгол улсын засгийн газарт чиглэл өгөх тухай 2020 оны техник тод тогтоолыг баталлаа. Уг чиглэлийн хүрээнд бүх шатны сургалтын байгууллагын захим сургалтын үйл ажиллагааг боловсронгуй болгох, тулгамдж буй хүндрэл бэрхшээлийг маш яралтай шийдвэрлэж, сурагч оюутнуудын сурч боловсрох үндсэн эрхийг хангах арга хэмжээ авахыг чиглэл болголоо. Уг чиглэлийн хүрээнд Монгол улсын засгийн газар боловсрол шинжилх ухааны яам шат шатны арга хэмжээг авч ажиллаж байна. Инновац цахим бодлогын байнгын хороо үзүүлж байна. Монголчууд бид уул уурхайгаа түшгэлсэн эдийн засаг ярьсаар олон жилийг ардаа орхилоо. Гэвч дэлхийн нийт даяаршиж, аж үйлдвэрийн 4-р хувьсгал эрчимтэй явагдаж, мэдээлэл технологийн 90% руу бид гэрлийн хурдаар нэвтрэн орж байна. Цаг үеийн өөрчлөлт, шинжилт, дэлхийн эдийн засгийн хөгжлийн чиг хандлагыг мэдрэгээр мэдэрч чадвал ямар ч улс орн хөгжлийн шин түвшинд гарах боломж хангалттай байна. Өөрөөр хэлэх юм бол энэхүү технологийн салбар гарааны компаниуд дунд гигант компани гэж байхгүй тул хинж өнөөдөр ихлүүлсэн ажиллаараа жилийн дараа дэлхийн тэр бумтан болох боломж хүмбүрийн өмнө нээлттэй байна. Хамгийн энгийн жишээ гэхэд дөнгөж 2012 онд Хятадын программист Жан И Мингийн байгуулсан ByteDance гарааны компани 2017 онд бүтээсэн TikTok гэдэг аппликейшн өнөөдөр дэлхийн зах зээл дээр 6 тэрбум доллараар үнэлэгдэж байна. Улсын хурлын инновац захин бодлогын байнгын хороо технологийн салбарын гарааны компаниудын төлөөллийг оролцуулан гарааны бизнес эрхлэлтийн тулгамдсан асуудлууд ба төрийн дэмжлэг сэдэвт хилэлцүүлгийг төрийн ордонд зохион байгууллаа. Ер нь бол төрийн бодлогын төвшөнд инновац технологийн бодлогыг өндөр түвшинд авч үзье гэдэг энэ санаачлал гарч байгаа. Тэгээ манай байнгын орооны эрхлэх асуудал дотор үндэсний инновацийн тогтолцоо гэдэг үг орсон. Тэр энэ бол бүхэлдээ бүх салбарын бодлоготой шууд хамааралтай. Тэгэхээр инновац захин бодлогын байнгын ороо бол нийгмийн бодлогын чиглэлийн байнгын ороо биш ээ. Инновац захин бодлогын байнгын ороо бол эдийн засгийн бодлогыг хэрэгжүүлэх байнгын ороо байх ёстой гэж ойлгож байна. Захин эдийн засаг бий болсноор юу гараад ирлээ гэхлээр тархинд байгаа бүх мэдээлэл юу
бүтээгдэхүүн бөгөөд үйлчлэгээний хэлбэр болох боломжтой болж. Хуучин бид нар тархинд байгаа бүтээгдэхүүн болгоо заавал ийм юм хийж ижил бүтээгдэхүүн зарагддаг байсан бол одоо та нарын бодол зарагдах боломжтой болсон байна. Бодол гэдэг бол өөрөө хязгаар зүгээр хязгааргүй орон зай. Тэгээ бид нар одоо юугаар ангаж юм яг юм зохицуултаар л ангаж юм. Тэрнээс биш Монгол залуучуудын технологийн чадар өндөр хэмжээнд очсон. Хөрөнгө оруулалтаа банкнаас өндөр үнэтэй зээл аваад заримдаа банкусаас зээл аваад шийдчихэ. За хийж чадж байгаа гэдэг нь янз янз схемээр үзүүлж байна. Баг багаар хүмүүс ингээ аппликейшн болгоод Монгол улсад одоо ойролцоогоор 510 аппликейшн. За улсын хурал дээр энэ инновац за одоо мэдээллийн технологийн салбарынхныгаа дэмжиэд ингээд саяны одоо нөгөө мэдээллийн тод байдал байна уу? Эсвэл одоо зарим төрлийн байгууллага дээр холбох шаардлагатай зүйлүүд байна уу? Энийг дэмжигээ явахаар нөгөө албан бичиг ирдэг. Тэгээд нөгөө төрлийн байгууллага дээр очиод энэ компани бол маш сайн ажил хийж байгаа. Та нар энийг ингээ дэмжих ёстой гэхээр би нэг хувийн компани төлөөлөл яваад байгаа юм шиг л нөгөө хэд ч ингээ нүд үзүүрлээд байгаа байхгүй юу? Уг нь бол бидний хийх ажил бол ерөөсө та нарын энэ ажлыг гацаанаас гаргаад явах ёстой шүү дээ. Инновац цахим бодлогын байнгын хөрөө үзүүлж байна. Телемедицин, хиймэл оюун ухаанд суурилсан шинжилгээ, оншилгооны зүүдэг төхөөрөмжүүд, мөн блокчейн технологид суурилсан өвчтний захин бүртгэл, өвчтний түүх зэрэг зүйлсийг олон улс хэдийн нэвтрүүлж, хэвийн зүйл болтлоо ашиглаж хэвшижээ. Монгол улсын эрүүл мэндийн салбар харин хаана явна вэ? Инновац гүн бодлогын байнгын хороо энэ асуудлын хүрээнд эрүүл мэндийн салбарын захим шилжилт сэдвээр нээлттэй хэлэлцүүлгийг зохион байгууллаа. Өнөөдрийн бас тулгамдж байгаа асуудлыг дэлгэрэнгүй ярилцаж, иргэдийн дунд ямар асуудал бухимдал үүсэж байгаа вэ гэдэг талаар дээлттэй ярилцах шалтгаан бол байгаа. Сайд их хурлын гишүүд өрөөнөөсөө одоо яг өнөөдөр энэ Монголын бүх эмнэлэгдэр үзэж байгаа поликлиникийн мэдээллийг авъя гэж дарахад Өвсгөл аймгийн Мөрөн сумын эмнэлэг өнөөдөр тэдэн хүн үзэж байна. Мэдрэлийнх нь кабинетийн үүдэн дээр тэдэн хүн хүлээж байна. Хавдар судлын үндэсний төвдөр тэд байна гэдээ ингэж гарч явах ёстой. За мөвчний түүх бол одоо манай дээр бол мэдээж гар утс руу одоо ингэ шилжээд хэлж байгаа юм байна. За тэгээд дижитал эмч гэдэг ойлголт, дижитал хоспитал гэдэг ойлголт, wireless hospital буюу тухайн эрүүл мэндийн байгууллагын одоо зөвшөөрлийг үндэслээд тухайн эмнэлэг нь одоо ийм зөвшөөрлөгүй газрууд нь бас энэ зөвшөөрлөлт газар дээр тулхурлаад бас үйлчлэгээ явуулах болцоог бий болоод ийм аргачлалууд бас дэлхийд байж байна. Энэхүү хилцүүлгээс гарсан санал зөвлөмжийг үндэслэн инновац захин бодлогын байнгын хорооны 2020 оны тэг 2 тод тогтоолоор эрүүл мэндийн салбарын захим шилжилттэй холбоотой хэрэгжсэн төсөл хөтөлбөрийн хэрэгжилттэй танилцах, цаашид авах арга хэмжээний талаар санал дүгнэлт гаргах үүрэг бүхий ажлын хэсгийг улсын хурлын гишүүн чин бүрэнгээр ахлуулан байгуулж өнгөрсөн хугацаанд ажиллаа. Гол зорилго бол ерөөсөө л иргэн болгон захин карттай болох юм. Захин карт гэдэг нь одоо иргэд маань нэг юм жижигхэн тэмдэгт бариад эрүүл мэндийн үйлчлэгээ хийлгэсэн эмчийн олон янзын одоо хэлбэрээр бичсэн бичгийг өвөртлсөн ийм бичгтэйгээ эмчдэр очиж үзүүлж нөгөө эмчийн үсэг бичгийг гаргахгүй эсвэл хөөрхий өвчтөө золонтой хүн зарим нэг зүйлээр мартсан хайсан ийм тохиолдолд мэдээлэл нь бүрэн байхгүй болдог ийм тохиолдол отоо хэрнээ үргэлжсээр үүнийг халахын тулд бид захин хөтөлбөртэй болж тухайн иргэн бүрийн картын захимдсан клауд тогтолцоо буюу интернет суурилсан ийм систем болно. Тухайн иргэний өвчллийн талаарх мэдээллийг бүрэн харах, зөв эмчилгээ хийх, өмнө хийжсэн эмчилгээний талаар мэдээллийг зөвхөн одоо бичигдэл биш, дүрс оншилгоо, лабораторийн хариу бүх одоо эмчилгээ шинжилгээ хийх гэсэн зүйлүүдийг хардаг болох ийм тогтолцоотой болох гэж байна. Энийг бол одоо e-card буюу цахим карт гэж бид нэрлэдэг. Тэгэхээр энэ ажил маань аваа урагштай, үр дүнтэй явж байгаа тус ажлыг ахалж байгаа хүний хувьд бол их баяртай байна. Бид одоо тушаалын шийдвэрээ банкны хороонд харагдаа хөрвүүлсэн байгаа. За ингээд одоо шийдвэр гараад эрүүл мэндийн захимжих хөтөлбөр улам цааш эрчимтэй саадгүй явна гэдэгт итгэлтэй байна. Уг ажлын хэсэг болон мэрэгжил арга зүйн туслалцаа үзүүлэх ажлын дэд хэсэг өнгөрсөн хугацаанд хэрэгдсэн бүхий л төсөл хөтөлбөрийн явц өнөөгийн нөхцөл байдлаар танилцсан холбогдох санал дүгнэлтийг боловсруулан инновац гин бодлогын байнгын хорооны хуралдаанд танилцуулахаар бэлтгээд байна. Асын хараа 2050 Монгол улсын хөгжлийн хөтөлбөрийн зорилт 5-3-ийн 1-р хэсгийн 4-р байрт төрийн байгууллагууд, хоорондын болон төр, иргэний нийгэм, бизнесийн байгууллагуудын мэдээлэл солилцоо сайжирч
захиргааны зардлыг бууруулж, үйлчилгээний үр дүн сайжруулах гэж тодорхой тусгасан заасан байдаг. Уг зорилгын хүрээнд инновац, захин бодлогын банкны хорооноос тоон гарын үсгийн захин хэрэглээ, төрийн байгууллах хоорондын албан бичиг солилцоо сэдвэд хилэлцүүлгийг төрийн ордонд зохион байгууллаа. Тоон гарын үсгийн хэрэглээг нэвтрүүлж эхлэе. Дээрээс нь төрийн байгууллах хоорондын албан хэргийн хөтлөлт ямар байгааг гэдэг талаар. Тэгвэл засгийн газар нэг өөр албан хэргийн хөтлөлтийн програм хэрэгждэг, нийслэл нь өөр, яамдууд өөр гэдэг ухаар маш их одоо алан асуудал үүсэж байгаа. Тэгэхээр одоо нэг ийм Монголи хэрэгжээд эхлэхээр хоорондоо нэг өгдлөө солилцож чадахгүй байдал руу шилжиж магадгүй гэдэг ийм л одоо байр суурийг илэрхийлээд байна. Одоо Монгол улсын гэрчлэгжүүлэх байгууллагаас олгосон тоон гарын үсэг одоо шил биднээс нэг PDF файлын дээр ч юм уу Word гарын үсэг одоо email дээр гарын үсэг явуулчих юм бол гадаад очих яах вэ? Үйл итгэсэн гэдэг нь улаан ийм зураастай гарын үсэг болж очив. Траст тийм ээ. Итгэлтэй гарын үсэг биш. Олон улсын хэмжээнд ийм улаан. Тэгтэл энийг яах вэ? Одоо биднээс өөрсдөө хувийн байгууллага бол өрөөцөөг байгуулад дотн кросс сертификейшн хийгээл хүлийн зөвшөөрөлт чадна л та. Гэтэл биднээсээ хувьд манай цахим гарын үсгийн хуулиар үндэсний дата төв маань өрөөцөөгээд дээр байждаг. Тэднийг хэрчилгээхгүй бол бид ямар ч боломж авах. Харьцаа холбооны тухай хууль өнгөрсөн онд нэмэлт өөрчлөлт орсон байгаа. Тэгэхээр энэ хуульд орсон нэмэлт өөрчлөлтөөрөө 30 дугаар зүйл дээр байна л та. Харьцаа холбооны мэдээллийн технологи аудитын тогтцоог бий болгосон байна. Тэгэхээр энэ аудит гэдэг нь өөрөө тухайн системийн одоо чанарын баталгааг шалгадаг. Үнэхээр одоо тэр мэдээллийн ажиллагааны хувьд юм уу эсвэл тогтвортой ажиллагааны хувьд найдвартай байна гэдэг нь олж тогтоодог. Одоо ийм систем тогтолцоо байх ёстой. Яг жинхэнэ гарын үсгтэйг адилхан орлох хэмжээний ийм хуулийн хувьд хүчин төгөлдөр шүү. Энийг чи өөр хүн ашиглах юм бол асуудал үүсэх шүү ч гэдэг юм уу. Иймэрхүү байдлаар маш сайн сурчилгаа явуулах нь бас зөв байх гэж бодож байна. Отоодын одоо нөгөө удирдлагын систем болвол бүрэн одоо цахимжтсан гэсэн үг шүү дээ. Тэр хоорон одоо гол нь хоорондоо мэдээлэл солилцох асуудал. Тэр хуулиар нээгээд журмуудыг нь гаргаад ингээл урагшлуулчихад бол бас болохгүй юм бол байхгүй. Тэгэхээр үүний төлөө өнөөдөр хэлэлцүүлэг хийсэн. Эндээс бол зөвлөмжийг гаргана. Төрийн захим шилжилтийн хүрээнд хийгдэх шат дараатай олон ажлууд төлөвлөгдсөн. Энэ чухалаараа захим гарын үсгийг хэрэглээнд нэвтрүүлэх, цаасны хэрэглээг бууруулах чиглэлээр олон ажил хийгдэж байна. Монгол Улсын засгийн газраас захим гарын үсгийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг боловсруулан ажиллаж байна. Алсын хараа 2050 хөгжлийн хөтөлбөр болон Монгол Улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр тусгагдсан захим үндэстэн болох зорилт бүхий ажлын хүрээнд захим парламент хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлж байна. Монгол Улсад байнгын ажиллагаатай парламент үүсэн бий болсноос хойш 30 жилийн хугацаанд анх удаа цаасгүй парламентыг бий болгохоор зорин ажиллаж байгаа ба. Монгол Улсын үндсэн хуульд зааснаар хууль тогтоох дээд байгууллагын хувьд хуулийн төсөл боловсруулах болон нээлттэй хилэлцүүлэх захим системийг 2020 оны 10 дугаар сарын 7-оноос хэрэглээнд нэвтрүүлсэн юм. ERP систем нэвтрүүлснээр бичиг хэргийн урсгал захимжиж, орон зай цаг хугацаанаас үл хамааран бичгийн төлөвлөлт, бүртгэл хяналт үйлдвэрлэлд шуурхай хийх боломжтой болсон. Орондоо солилцоо, мэдээлэл солилцоо шуурхай ажиллаад, цаас бариад бүгэд идэх нь хандлагач гэсэн үг л дээ. Цаашид энэ нь бол ихээхэн техник ажиллагаа, цаг хугацаа зарцуулдаг байсан ажилт нэгж байгуулгын гүйцэтгэлийн төлөвлөгөө тайлан босруулах үйл ажиллагаа цахим хэлбэрчилж болсонгүй болно. Цаасаар тараагддаг бүх материалыг цахим хэлбэрээр байршуулж байна. Маш их цаасны зардал гаргадаг одоо таахан мэдэн төсөв хэл одоо ийм том юм бүхэнд хөвлөж тараагддаг байсан. Тэгэл төсвийг бол одоо ийм том цаасны зардал биш бүх цахимаар тараагдж байгаа май програм системээр хүм болгон iPad-ын дээр материалаа үзэж ашиглана. Шаардлагатай бол өөрсдөө хэвлж болно. Угаараа хүлээд авч болно. За парламентэр бол бүх системээ ингээд хадгалаа явж болно. Инновац захин бодлогын байнгын ороо мөн өвчлөх шиг мөн амжилттай хэрэгжүүлж гэн цаашдаа энэ маань улс орны хэмжээнд захин шилжилт болж нийт иргэдэд цаасгүй хөнгө хүчилсэн ийм зөвшөөрлийн систем төрийн үйлчлэгээний тогтолцоо бүртгэхэд том жижиг загвар болж байна гэж бодож байна. Лоу форм
дот парламент дот юм системийг өнөөдөр танилцуулж байгаамаа. Тэгэхээр энэ хүү систем болвол хууль санаачлагч төслөө боловсруулж байх шатанда санал дүгнэлтэд илэрхийлэх боломжоор хангаж байгаа. Тэгэхээр үүний давуу тал юу юм бэ гэхээр хуулийн төслийг боловсруулах шатанд олон нийтийн оролцоогоо бүрэн хангаж чадна. За мөн хуулийн төсөл боловсруулагчтай хамтран ажиллах боломжийг илүү нээлттэй болгож өгч байгаа. За энэ системийг хэрэглэгч болсноор иргэд хуулийн төсөл бүхэлд нь болон хэсэгчлсэн зүйл заалт бүрээр нь санал өгөх боломж хангагдана. А ло мейкер гэдэг нь болохоор зөвхөн хуулийг боловсруулж байгаа одоо хууль санаачлагчид өөрсдөө зориулсан ийм систем. Энэ нь бол нөгөө үзэл баримтлал тандан судалгаа хийдэг хуулийн төслөө боловсруулах тооцоолол зэргийг нэг одоо ич бүр хангасан цогц систем. Хуучин болоод одоо Word дээр хуулиа бичдэг одоо Excel дээр ашигладаг тооцоогоо хийдэг энэ төр байсан бол одоо бол тусдаа форматтай болчихо гэсэн. Тэгэхээр хууль боловсруулагч байгаа их хурлын гишүүн формат руугаа ороод тэр нь одоо бүлэг заалт бүх юм ингээд цаанаасаа форматынхаа дагуу бичигдсэн байна. Эхлээд би ийм хуулийг боловсруулах гэж та бүхэнд ямар санал байна гэд холбогдох хэрэглэгчнэр шууд мэдээлэл явуулчих болно гэсэн. Тэгэхээр энэ law form parliament юм цахим системийг иргэд олон нийтэд санал авахд ашиглаж байгаа бол law maker dot parliament юм цахим систем хуулийн төсөл боловсруулагч зөвхөн зориулж байгаа онцлогтой. Монгол улс бол парламентийн засаглалтай улс. Монголчууд бидний хувьд захим шилжилт, хэмэл оюухан зэрэг ойлголтууд нь шин дутам хийдэй боловч улсын хурлынхаа төвшөнд бодлого тодорхойлох байнгын хорог байгуулан ажиллаж байна. Хууль тогтоох дээд байгууллага үйл ажиллагаанд захим шилжилтийг нэвтрүүлж, цаасгүй захим парламент урайлгыг дэвшүүлэн ажиллаж байгаагаас гадна өнгөрөгч 2020 оны намрын чуулганаар Монгол улсын 2021 оны төсвийг дэлхийн парламентийн түүхэнд анх удаагаа захимаар хуралдан батллаа. Энэ бол бидний хувьд эхлэл. Мэдээж хамгийн том дэвшил. Энэ бүхэн цаашид үргэлжлэх болно. Харин та захим үндэстэн болоход бэлэн үү?